За, одоо нэгэнт ингээд гасан цоор хойг яг уу гэхэд бид нар хэд хэд удаа цоосныхоо дараа өрмөө сольж хийгээд энийг ерөнхийдөө бид нар ингэж сүүж татаж ирэх зарчмаар үддэг байгаа. Өрмийг бол солихдоо өрмийн оронд дэгээ зүг хийхдээ эхлээд машина ажилуулаад тулаад энэ дуухтал зогсоодоо одоо энийг эргүүлэхгүй байжгаад энэ өрмөг хийснийг бэрдэх юм бол яг урагшаа гараад таардаг байгаа. За, одоо ингээд чоолцсон тохиолдолд дуулгаад эхнийхээ удаа буцсаа ерөнхийдөө жоохон ойлгож татаж барьж байгаа. Гаргаад ирдэг байна. За, ингээд утсаа гаргаж ирэнгүүтээ дараачихаа гаргаад ирвэл ингээд аваад тухайн холбоо материалаар үдээд хийчихдэг байна. Энэ машиныг ажилуулж байх явцдаа хүмүүс болохоор яах хэрэгтэй вэ гэхээр моторон дээр нь гараа ингээд тавиад дараа тойр өрх үлдчихэж байгаарэ. Та энэ моторыг жоохон чангахан хатгаад 3 секундын турш хатгаж чадахгүй байгаа бол машин унтраагаа төр хэсэг завсарлах хэрэгтэй. Тэгэхгүй бол жижигхэн мотортой, чадал багтай мотортой учраас машин ерөнхийдөө яг уу гэхээр удаан алах юм бол мотор нь шатчаад байдаг юм аа.